Улаанбаатар хотын бизнесийн төвлөрөл өндөр хөгжсөн бүс болох Сүхбаатар дүүргийн 8 дугаар хороонд байрлах River Castle 26 давхар бизнес зэрэглэлийн орон сууц 2 дугаар ээлжийн захиалгаа авч эхэлсэн байна. Сүхбаатар дүүргийн 8 дугаар хороо Чингис зочид буудлын баруун талд байрлалтай River Castle 26 давхар бизнес зэрэглэлийн орон сууц нь нэгээс дөрвөн давхартай худалдаа үйлчилгээний нэгдсэн төв, 5-аас 6 давхартай бизнес зэрэглэлийн офис, 7-оос 24 давхартай бизнес зэрэглэлийн орон сууц, 25-аас 26 давхартай өндөр зэрэглэлийн пентхаусыг төлөвлөсөн байна. За, офис үйлчилгээний талбайн хувьд бол 30-аас 300 м квадратын хооронд сонголтууд байна. За, хоёр дугаар ээлжин дээрээ захиалга аваа явж байгаа. Орон сууцны хувьд 2-оос 4 өрөө, за 60-аас 190 м квадратын сонголтыг санал болгож байгаа. За, төлбөрийн нөхцөлийн хувьд болохоор Голомт худалдаа хөгжлийн банкны энгийн орон сууцны одоо зээлд хамрагдах боломжтой. Энэ нь болохоор сарын 125% хөөтэй байгаа. За, тэгээ энэ дээр болохоор манайх төлбөрийн нөхцөл дээр нь за 1%-ийн зөрүү болох одоо 0.25% хүүг манайхаас одоо харилцан төлж байгаа одоо ийм мэдээг одоо дуулгахад таатай байна. Хаяг Сүхбаатар дүүргийн 8 дугаар хороо Чингис хаан зочид буудлын баруун талд байрлаж байна. Төслийн дэлгэрэнгүй мэдээллийг 77 тэг тэг 99 19 дугаарт холбогдож мэдээлэл авах боломжтой.